найзуудаа. Сайн уу найзуудаа? Шинэ жилийн баярын мэнд хүргэе. Жаажа бид хоёр Эрхэс Дүлгөөн гэдэг хоёр найзынхаа мөрөөдлийг биелүүлэхээр болсон. Найзууд маань ийм мөрөөдөлтэй. Намайг Дүлгөөн ингэдэг. Миний нас бол 5 настай. Намайг Эрхэс гэдэг 5 настай. Шинэ жилээр цас ордог. Шинэ жилээр бас бэлэг авдаг. Сандаа өвөөгөөс бэлэг авдаг. Миний бодлоор бол нөгөө том шилэн бөмбөг бас нөгөө дотор нь амар гоё хөгжин байх хэвээр. Тоглоомын талбайны өмнө маш том гацуур байсан. Тэрэн шиг л байгаасаа гэж үзэж байна. Шинэ жилээр цас бол гоё. Цасаар байлдаа. Цасан хүн. Эрхэс Дүлгөөн хоёр яриад байсан зүйлээ бодит болгохоор цэцэрлэгийнхээ гадаа гараад иржээ. Жижигхэн гацуурнуудаас гоёмсог гэрэл цацарвал гоё доо. Дүлгөөнөг хардаа. Тэр яг шидсэн шиг харагдаж байна. Аврах том шилэн бөмбөлгөн дотроос маш сайхан аялгау ихшиглээд хүүхдүүд гацар модны дэргэд тоглох юм байна. Хөөх, их гоё харагдаж байна. Ястай хөвгөлтэй байлаа шүү. Жожо, бат сүмбэр, аз бэлэг, наруул гурав чиний хүслийг биелүүлнэ гэсэн. Хөөх, тийм үү? Ямар гоё юм бэ? Найзууд маань миний хүслийг биелүүлнэ гинэ. За байж, би юу мөрөөдсөн бilé? Жожо, чи өмнө нь мөрөөдлөө ингэж ярьж байсан да. Санаж гин үү? Шөөд бүхэн гоё үүртэй байгаасай гэж хүсдэг. Тийм гоё үүрнээс бүрдсэн хотын дээгүүр нийсэл гоёх та. Тийм шүү. Энэ бол миний хамгийн том мөрөөдөл. Өнөөдөр бат сүмбэр, аз бэлэг, наруул гурав миний мөрөөдлийг биелүүлж шувууны үр хийх юм байна. Тэд шувууны үр хэрхэн хийхийг харцгаая. Найзууд маань ч бас дагаад хийх байх. Шувууны үр хийхэд юу хэрэгтэй юм бол? Ихэд томчуудын туслалцааг авах хэрэгтэй. Хатуу цаасаар эсвэл модоор шувуу багтах хэмжээтэй үр хийн. Дараа нь ой модонд унсан навч мөчөр зэргийг төөж ирээд үрээ дулаалах юм байна. Шувууны үр хийхийн тулд мод угалж болохгүй тийм ээ? Хэрвээ модонд гэмтэл учруулад үр хийх юм бол шувууд тэр үүрэнд орохгүй шүү дээ. Бид байгаль дэлхийдээ хайртай. Найзууд маань Жожогийн хүслийг биелүүлэхээр хичээсээр. Жижиг, бат сүмбэр, аз бэлэг, наруул гурав шувууны үр хийгээ дуусчихж. Тэд их жаргалтай байна. Жожо, энэ ямар байна? Хөөрхөн байна. Тэгвэл Энэ зурагч бас гоё байна. одоо ингэж зураг авах бол ямар вэ? Бас л хөөрхөн байна жижиг. За,
Ингэж зураг авахулж бас болох л юм. Жижи, ийм олон зургаар яах гэж байгаа? Өөрийнхөө зургаар газар модод чимгэлнэ. Яаж тэр вэ Жижи? Газар модны чимэглэл өөр байдаг шүү дээ. Яагаад өөр гэж хүссэн зүйлээрээ чимэглэл хийж болно. Би өөрийнхөө ийм хөөрхөн зургнуудаар газараа чимхээр шийдсэн. Жижи, би сайн ойлгохгүй л байна. Бяцхан Монгол цэцэрлэгийн найзууд маань өөрсдийн дуртай зүйлсээр газараа чимгэлсэн. Та юу хийсэн? Газрын чимэл. Бид хоёр болохоор засан хүн. Манга шар, малга, булаа, сүрэн, булуушар. Мөрөөдлөө яриад байсан эрхэс найз маань хүртэл чимэглэл хийсэн байна. Тийм ээ. Эрхэс хулан гэдэг найзтайгаа баримлын шавраар бүтээл хийсэн. Арья бал ангил хоёр харин мэдчилгээгээр газараа чимгэлсэн гэсэн. Эвлэн ангилын хоёрын хийх бүтээлийг бас сайн хараарай. Би бас өөрөө гацуурна. Зурхастай юм шиг байна. Ямар доктор муутай юм бэ? Найзуудын маань бүтээл бэлэн боллоо. Тэд бүтээлээ хаана өлгөх вэ? Мэдээж гэртээ газуурнда. Найзуудаа баяр хүргэе. Гэхдээ Жижи, чи бүтээл хийлгүүгээр өөрийнхөө зургаар газуураа чимэглэнэ гэдэг л Гой санаа байгаа зү Жажа. тийм гой санаа байна. Жажа, чи ч бас өөрийнхөө зураг авахулах хэрэгтэй. Оо, яах юм бэ? Зүгээрээ Жижи. За, Жажа, хөөрхөн хараарай. Хэрэггүй дээ Жижи. За, болчлоо. Хардаа. Ата бүгдээрээ шинэ жилийн баяраа тэмдэглэе. Насан бачир шинжил нартхид ачаа нандан сайхан билиг надад чамаа түгэлээ дээгүр хулгаараа гэж шинтас өглөө дэврүүх яваараа гэж шиннас өглөө буйнтай өмөр шинжил Бурхара татаалаа онцгой сайхан бэлээ орнгоно түгэлээ хишам бурхара гэж шин мус өглөө чимүүл яваараа гэж шин хүсэл өглөө
Баян шинжээс өнгөрчдөн цөдмөллөө баярын сайхан бэлгээ багтхи түгэлээ Дэвэн уулгаарай гэж шин тас өглөө Дэврүүхэн яваарай гэж шин нас өглөө Тишэн уулгаарай гэж шин мөс өглөө Тимүүн яваарай гэж шин хүсэл өглөө Авьяаслаг бяцхан найзуудаа баяр хүргэе. Шинэ жилийн баярт зориулаад тэг найз маань хамгийн дуртай үлгэрээ ярьж өгнө гэсэн. Намайг Шиглэн гэдэг. Би үлгэр ярих агуураас ирсэн. Би одоо манжингийн тухайлгаар ярьж байна. Тэ үртийн цагт нэгэн өвгөн манжин тарж гинэ. Тэгээд өвгөн манжингаа хураахаар иртэл манжин маш том болсон байжээ. Тэгээд өвгөн манжингаа татий хүчлээ яасан том манжин бэ? Тэгээд дэлсэнгүй өвгөн эмгэнээ дууджээ. Дахиад татий хүчлээ яасан том манжин бэ? Тэгээд дэлсэнгүй гинэ. Тэгээд имэн ач охиноо дууджээ. Тэгээ гурлаа хамтдаа татий хүчлээ яасан том манжин бэ? Бас л дэлсэнгүй. Тэгээд нохоогоо дууджээ. Хав тэр дөрөв татий хүчлээ яасан том манжин бэ? Бас л дэлсэнгүй. Нохоо муур найзаа дууджээ. Татий хүчлээ яасан том манжин бэ? Тэгээд дэлсэнгүй. Ингээд муур хулган найзаа дууджээ. Өгнөөс эмгэнээс охноос нохоноос муурнаас хулган татий хүчлээ яасан том манжин бэ? Тэгээд тэр тацаар байгаа дийлчихжээ. Тэгээд бүгдээрээ ач жаргалтай амьдарчээ. Булган, муур, нохоо, ач охин, эмгэн өвгөн хамтдаа чадлаа. Манжин үлгэрт хүүхэд бүхэн дуртай. Мишель ч их гоё ярьлаа. Харин одоо Жожон та нартаа үлгэр ярьж өгье. Энэ миний хамгийн дуртай үлгэр. Бэли. Өвлийн хүйтэн өдөр нэгэн настай өвгөн бяцхан өлгөө дагуулад цасаар хужигдсан ойд иржээ. Тэрээр түлээгээ бэлдэн явж байгаад өрөөсөн бэлийг гээчихжээ. Засан дээр үлдсэн бэлээ рүү хулган гүйж ирээд бовтно хин. Ээ гэлээ, энэ дулаан бэлийн дотор ороод тухлаад авъя байж гэд бушуухан шургачиж гинэ. Хулган дотор ороод удаачгүй байтал хаанаас ч юм мэлхий үсрэн гарч ирээд бэлийн дотор хэн байна? Бээрсэн намайг оруулаач. Гэхэд хулган бэлийн дотроос ховдог жаахан хулган би ганцаараа амьдарч байна. Мэлхий минь чи гадаа даарж байгаа үсттэй. Урдан ороод ирээ гэж урайлган хэлв. Хулган мэлхий хоёр дөнгөж дулаацаад сууж байтал туулаад игдээд ирж гинэ. Бэлийн дотор хэн байна? Бушуухан намайг оруулаач. Гэхэд ховдог жаахан хулган ваг мэлхий бит хоёр байна. Дээр үсэрдэг дэлдэн туулаа та ороод иргээд туулааг тун жилдэг хүлээж авчээ. Хулган мэлхий туулаа гурав хараахан тухалж амжаагаа байтал ганган үнэг ирлээ гинэ. Бэлийн дотор хэн байна? Багтаач намайг оруулаач дээ. Гэхэд ховдог жаахан хулган
Ваг мэлхий дээр үсэрдэг туулаа бид гур байна. За багал байна. За яах вэ? Ороод ирээ гэж гин. Ингээд үнийг нэмэгдэж бээлийн дотор эргэгч зайгүй болж гинэ. Хүй, тэгтэл хэн ирсэн гэж санана? Том саарал чон ирээд бээлийн дотор хэн байгааг асуугаад оруулж өгөхийг шаардчихэ. Ховдог жаахан хулгана ваг мэлхий дээр үсэрдэг туулаа ганган үнийг бид дөр байна. Яаж багтаахаа мэдэхгүй ч ямар ч байсан оролдоод үзье дээ гэд амьтад дор бүрнээ шахаж зайчилсаар чоныг арай гэж оруулжээ. Хэдий давчууч гэлээ даарсан амьтад бээлийн дотор дулаахан сайхан байлаа. Хэсэггүй хугацааны дараа хурц соёод бодонгохаа хүрээд ирлээ гин шүү. Бээлийн дотор хэн байна? Бодон намайг оруулаарай. Ховдог жаахан хулгана ваг мэлхий дээр үсэрдэг туулаа ганган үнэг ойн сарал чон тавуулаа байна. Яадаг үлээ бодон минь яасан ч багтахгүй л байх та гэхэд бодонгохоо орно л гэсэн бол орно. Орохдоо л нэг орно шүү гэд дайрсаар байгаад багтаад орчиж гинэ. Ийхүү ховдог жаахан хулгана ваг мэлхий дээр үсэрдэг туулаа ганган үнэг ойн сарал чон хурц соёод бодон зургуулаа болж гинэ. Хитрхи олуулаа орсон болоод ч тэрүү бэлийч хизээ мүдгүй ханзрах шинжтэй. Тэгтэл бүр айхав тэр зүйл болж гинэ. Модны мөчөр хугарах чимээ гарч бор баавгай дөхөж иртэл бээлийн доторх амьтад сандралдан дор бүрнээ үгэлцгээж гин. Багтахгүй шүү, бор баавгаалаа багтахгүй гэсээр байв. Гэтэл үг авдгүй баавгай өөрийнхөөрөө зүтгэсээр толгоогоо жихэж оруулаад том биеэж багтаажгаж гин. Бэли хизээ мүдгүй бүх оёогоороо ханзрах төхөв. Энэ үед харж явсан өвгөн өрөөсөн бэлигээ гээснээ анзаарч ирсэн замаараа буцаж ирэл хайгуул болов гин. Гүлэг төрүүлж давхаад газар унсан бэлийг олжээ. Түнтийсэн бэлийг дөхөж ирээд хав хуцтал доторх амьтад давхин зочиж дор бүртээ зугатааж одов. Өвгөнч гөлгөө гүйцэж ирээд бэлигээ газраас авч засыг өвлөө. Багхан ханзарсныг анзааралгүй гартаа өмсөж аваад гэрийн зүг алхаж гинэ. Энэ үлгэрт би маш их дуртай. Найзуудаа, шинэ жилийн мэнд хүргэе. Шинэ жилийн мэнд хүргэе.